За 3 өдрийнхөө бэлтгэлтэй орох гэж байна. Одоо өглөөний 6 цаг болж байна. 7 цагаас бэлтгэлтэй. Бэлтгэлтэй орохох өмнө 600 грамм ус уух ёстой. За мөн бас бага зэргийн хоол идэх ёстой байгаа. За ингээд 3 өдрийнхөө бэлтгэлд орсон байгаа. За хамгийн эхэнд цанан дээр 10 минут би ялалт хийсэн. За энэ дээр бол өксүр болон хурдаа тохиолж болдог. Өксүр 20 дээр, хурдаа 30 дээр тохируулаад 10 минут би ялалт хийсэн байна. За эхний 7 өдрийн бэлтгэл дээр бол ерөнхийдөө ямар нэгэн нэмэлт бүтээгдэхүүн одоогийн байдлаар хэрэглээгүй. 2-7 өдөр бас уурах юм уу, бисаа амино хэрэглэхээр энэ талаар бас дэлгэрэнгүй оруулах болно. За 10 минут явсныхаа дараа 10 минут цан дээр явсныхаа дараа шатан дээр 3 минут мөлхөө байдлаар явсан байгаа. За энэ дээр бол би амсгаа дэлхгүй ерхдөө амсгаа ихээс илүү хөл явхаа болсон. Жохон хүн дэвтэр энэ шатны бол ерхдөө хурд явах тусан улам илүү хурдлж ажи явуул байдаг юм. Ганцрын ажи явах тийм их шат. За энэ дээр бол 3 минутад дуустал хичээм бас явж дуусгасан байгаа. За ингээд өнөө 3 дахь өдөр бол одоо хөл болон өвзгний булчин авах бас хийсэн байгаа. За ингээд хамгийн ихэнд бол гуйны арын булчин орсон. За энэ булчин энэ тасглаа бол 20 удаагийн баталтаар орсон байгаа. За та бүхэн дагаж хийх нь булчин бол өөрийнхөө хүссэн зүйлээр тавлаарай. Тэгвэл булчин бол одоо дандаа маш багаар хийж байгаа шүү. За дараад нь юу бол гуйны уртлын булчинтай одоо сэтэлж хийсэн байгаа. Өмнөх өдрүүдэд ерөнхийдөө засглаа ихтгэндээ 3 уралдаар хийжсэн бол 3 дахь өдрөөс эхлээд 4 уралт руу орсон. За ингээд мөн 20-оор 4 удаа хийсэн байгаа. Гойны уртлын болчихно. Жинг бол одоо нэх одоо дандаа өндөр биш, дандаа их багаар хийж байгаа. За миний 3 дахь засгал бол хөрөмжин дээр суулт хийсэн. За та бүхэн харж байгаа чинь бол маш өнгөн буюу ямар ч дискт хөрөнгө нэг зүгээгүй байгаа. Өөрөөхөө жингээр нэгсэнтэй өргөж хийж байгаа гэсэн үг. Өөрөөхөө жингээр чихт би ч 102 кг та байгаа учраас бас надад л хангалттай гүнд байсан. За 3 дахь өдрийн байдлаар бол миний биеийн байдал бол баг хиймдээ чин хасагтаагүй өөрөө байдалтай байна. За мөн 30-аар 4-д орсон. За тэгээд би одоо энэ бичлээ оруулахдаа нэг хийснийг оруулаад байгаа. Заавал 4-д авс хийснэ гэдэг өгөр хэлчихэж байгаа бачаас тэгээд татах шаардлагагүй. За энэ нь 30-аар 4-д орсон. Гуйны артлын засгал. За ингээд миний тухай өдрийн 5 засгал бол өөрөөхөө жингээр сквад буюу суулт хийсэн. За мөн 30-аар 4-д орсон. За энэ бол арай тийм тухайд миний бол хамгийн одоо хүнд хэсэг байсан. Та бүхэн харж байгаа 30-аар 4-д орсон гэдэг. Энэ бол одоо нэг 3-р удаагийн оролтны бичлэг байх шиг байна. За тэгээд та бүхэн энэ зүйлээ бол гэртээ байгаа гэж болно. Засглаа дагаад хэлэхэд бол энэ бол гэртээ их замаар зүйлэх юм. Бус тасгалуудын одоо хийх үйл бол энэ одоо 30-аар одоо 7-аар хийж болж болно. За хамгийн сүүлийн өдөр одоо ингээд төлөвийн засгал хийж дуусчаад гисний таталт хийгээд дуусгасан байгаа. Хоёр төрлийн гисний таталт хийсэн. Эхнийх нь бол ердийн одоо өөрийгөө татах таталт хийсэн. 15-аар 4-д ороод за хамгийн сүүлийн байна тасгал бол хөлөө дээш нь татсан. За энэ дээр бол 30-аар
4 удаа буюу нийт 120 удаа хийсэн. За та бүхнийг миний бичлэгийг дуустал нь үзсэнээр хүсэнд баярлалаа.